자, 욱주제, 욱주자, 땡기는 몸게 하루다서 오셨으면 아니네? 아, 욱주면서 시내들이 몸게 자서 못 갔겠으면. 자, 두 대학에 속을 쳤사, 몸게서 따고 시내들이 와서 따마시겠다. 자, 이거 봐서 얘도 올라가서 이래. 어퍼샷. 얘 대신에. 어퍼샷은 되는데. 어퍼샷은 돼. 자, 지금 때 이거 무게를 막아봅시다, 그러면. 네. 자, 이제 오늘 들어가고 시작이게 세성은 다 푸는 게 무게를 다시 나갔다는 거지. 안 나가야 되지. 이쪽 하나 되지. 자, 오늘 들어가고 시작이게 세성 무게를 콩만, 분들 콩 우스치. 비어서 사가서 어느 힘이 아주 잘 쓰고 있습니다. zorgaran 쓰고 있습니다. 자, 이제 жишээлбэл нөгөө нэг хэн нэгний алга болсон ч юм уу эсвэл олдохгүй явах үедээ нөгөө нэг зургаар тийшээ явлаа шүү гэж тэмдэг тавьдаг гэсэн. 자, зүйтэй тийм ээ. Зургаар харьцдаг байсан. Багшаа бас яг юугаар зураасаа. За. За, тэгэхээр зураасаар харьцдаг, зургаар харьцдаг. Хэл яриагаар харьцдаг гэсэн гэж ярьж байна тийм ээ. 자, 자. 자, 그러니까 엔젤링 저러가 지금 이제 자, 이게 자, 시티 엔젤링가 쿠이닉 지우인 군배님에 자, 난 그래 일부 접사라가 이렇게 안들뜨가 아고다 있어. 시티 구무스 아고 하트 안들뜨고 있으면 자, 아고다 있어. 하트 안들뜨고 이쪽에 있으면 되면 그냥 하시어 스니까 가야 하든가 하나 주지 뭐. 혹시 알았죠. 자, here, 일면 가시가 스틱인데 어떻게 가야 인들 누구티는 것 인들 야만이 팀도 붙이 있으면 되면 자연나 팀디가 오시죠 거야. 그 부대에 이 군도 사 인들 하면은 팀디게 누티 부대에 막아야 했죠. 자연나 거의 나지 아시 없이 먹어. 자, 드시 주세요. 자, 이렇게 허리를 들이기 요구를 해도 나중에 와서 허리를 나르기 허리 나르기 그래 허리를 들이 나중에 자사시 인천 허리고 인천 아무 일도 안 되었다 안 되었지 이게 야만하나 근데 양그래 그 하트엔 소리인데 야만하고 렌트티 이도 없었으면 되는데 자 그루스 아까 양그리 없었으면 되겠네 근데 이 구멍스만 마시게 안 거르기는 싸움 같은 거를 시간 거를 무슨데 같이 듣고 있으면 안 되시대. 자, 다가시네. 박수 쳐. 혹시 아고된 부에서 허이고는 비토일 짠하는 칼이 없다고 진짜 우들이 없다고 쳤어. 자, 다음에 저 와가지고 우들이 있으면 되면 자,
Бос багууд муу адил саналтай. За танаа хоёр найз нөгөө шиг аа. найзтай нөгөө 3 өдөр аанд өдөр болоо гэдэг. Оо зүйтэй мөн адил. Бүгд аанд явсан байсан байж тээ тийм ээ. Энэ маань гайхаж байсан чинь энэ зурган дээр бичтэй аанд явчихсан яа гэдгийг үсэлсэн байна шүү дээ. За. За танаа шиг. Амар шууд байна. Өөр араа өөр зурсан дургүй нэ. Энэ хоёр найз нь ихэнд зураг үлдээндээ битээр өдөр юу янгэр гэж. За аргал янгэр агт хаа явсан байна. За танаа ширхний зураг ямар зураг байна? За нараас ич. Энэ сар шулуун гэхээр гэсэн зэрэгсээ байгуулсан. Энэ сар гэдэг шүүн нэрний харин хөл зураг дэшиг шулуунаар зурсан энэ зүг рүү явсан. Тэгээд бид нар болохоор энэ амьтад хаа явсан. Оо тийм. Маш сайн ярьсан тийм ээ. За бүгдээрээ бодог гэж юм уу? Тэгвэл энэ дээр энэ найзтай үлдээсэн зураг нь ердөө хоёр найз нь хаа явсан гэж тийм ээ. За наад зураг үлдээсэн бид нар өдөр явсаа. Энэ сар үлдээсэн бол яа гэсэн юм? Өндөр гэсэн үг гэсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дүрсээр эртний хүмүүс хоорондоо хэд яриагаа ойлцдог байсан учраас дүрсээр бие биендээ мэдээллийг дамжуулдаг гэсэн байна. Тийм үү? Тэгвэл энэ дээр байгаа дүрсүүд маань юунаас үүссэн байна вэ? Зураач дээ шүү дээ. За энэ За энд болоод ирэхээр За энд болоод ирэхээр долгион гих мэтчлэн юм зураасууд байдаг байна шүү дээ. За тэгэхээр бидний өнөөдрийн үзэх хичээл маань зураас тийм ээ. Зураасаас маань юу үзнэгээ сайн дүүш үүсдэг тийм ээ. Тэгвэл өнөөдрийн хичээлээр зураас За тэгвэл энэ эртний хүмүүсээ дандаа юм дүрсээр гэж хоорондоо гэж харьцдаг байсан тухай багш нь ярьлаа тийм ээ. Дүрс зургаар. Тэгвэл энэ маань одоо үед бас бидний амьдралд хэрэглэдэг энэ дүрсүүд үү? Та нар юу ярьж байна? Хоёрын хоорондоо уулзгаараа нэг яриагаараа ойлцсон. Өөр хэлтэй хүмүүс бол хоорондоо дохоогоор ингээ харьцаад яж болно тийм ээ. Тэгвэл хоёр хүн тусдаа болоод ирэхээр захиа болон мессежээр. За одоо юм хөгжсөн тийм ээ. Тэгвэл зарим үед энэ дүрсэн зургийг одоо хүртэл хэрэглэсээр ирсэн тийм ээ. Энийг бүгдээрээ мэдгүй үү? Ямар дүрс вэ? Оо зүйтэй энэ явган зорчигч явахыг 29 тэмдэг байх нь. Бид нар тэгвэл зам хөндлөн гарахдаа энэ тэмдэгтэй газраар яах вэ? Явж болохгүй нэ тийм ээ? Тэгвэл одоо ч гэсэн энэ өчиг тэмдэгээр бас хэрэгсээр ирсэн юм биш тийм ээ? Тийм байна. Энд ямар тэмдэгрийг илэрхийлж байна? Маш их хичээл явахдаа дандаа энэс очиж байна тийм ээ? За энэ дээр болохоор тэмдэг. За гих мэдшин заавал хүн болгоно ингээд заавал мэдх юм тэмдэглээнүүд байдаг. Тийм ээ? Багш нь зүгээр жишээ болгож замын хөдөлгөөний тэмдэглээнүүдийг үзүүллээ. Өөр маш олон төрлийн тэмдэглээнүүд тийм ээ? За сайн. За энэ дээр бидний саяын үтсэн юунууд байна тийм ээ? Дүрс зургнууд. За энэ маань ямар юу илэрхийлсэн? Ямар дүрсийг илэрхийлсэн зургнууд? Ямар утгыг илэрхийлж байна? Тийм ээ? За яа. Багш наадхан нөгөө хадны сүг зураг нөгөө дээр
болон бусад амьтдыг дүрсээр илэрхийлж зурсан. Тэгээ машин нөгөө өөрөө өгч бас нөгөө уламжлал үүдэг. Энэ дээр одоо бид нар харахад энэ дээр тухайн ямар амьтад амьдарч ирснийг эндээс мэдж болохоор юм. Тийм ээ? За зүйтэй. За багш нэг жоох мэдээлэл маягийн танарт хүргэе. За Монгол нутагт 40 мянган жилийн тэртээ зураг дүрсэл анх үүсчихсэн гэж. Энэ маань болохоор Ховд аймгийн Манхан сумын нутаг Хой цэглийн агуйн зогсон зургийг зураг нотолж байна гэж. Тэгэхээр манай Монгол бүр 40 мянган жилийн тэртээ анхны энэ зураг үүсчихсэн байна гэж. Зураг. Тэгэхээр зураг гэдэг маань ямар удаа дэлхийд бид хөгжсөн гэдэг маань эндээс ажиглах гэж тийм ээ. За. Сайн. Сая бид нэр зураг дээрээс эдгээр зургасыг олж нэрсэн байгаа шүү дээ. Шогоон зургас тийм ээ. Энэ маань энэ маань Цагирган зураас гэсэн 6 төрлийн зураас байна. Тэгэхээр бид нэр бид нар сая зураасны тухай мэдж авлаа. Тийм ээ, зураасаар юу бүтээдэг тухай мэдж авлаа, тийм ээ. За тэгэхээр бид нар сая төрлүүдийг мэдж авлаа. Одоо зураас маань Шинж ямар нэгэн зүйл, ямар нэгэн хит ч юм уу, ямар нэгэн зүйлс өөрийн шин чанарыг агуулж идэг тийм ээ. За жишээлбэл өнгө өөрийн шин чанартай юу? Жишээлбэл улаан танаа үү? улаан галын дэлхий. Зүйтэй. Галын дэлхий тийм ээ. За шар үү? Чанаг одоо нар хүмүүсийг харж байгаа нарыг за шарнг маань алтан нарыг дүрсэлсэн байдаг. Дээрээс игээд дүрсэлсэн байдаг тийм ээ. Синхрон Синхрон маань тэнгэрийг дүрсэлсэн байдаг тийм ээ. За тэгвэл ногоон зүйтэй. Улбар шар өнгөөр юу үүсдэг юм бэ? Мэдхүү. Эд бай тэнгэрийн эд баяр. Мөн ажлын баяр баясгалантай дулаан тийм ээ. Үсэхний улбар шар өнгөөр хийсэн. Тэгвэл зураас маань ч гэсэн өөрийн гэсэн шин чанарыг илэрхийлж идэг байна шүү дээ. За энэ дээр шулуун зураас доктортай ийм байлыг илэрхийлж идэг байна шүү дээ. За багш та нарын ширээн дээр өнгийн цаас тавьсан байгаа. За энийг бүгдээрээ илэрхийлж. За ингэ илэрхийлээ. Та нарын багийн нэр гарч байна. За бүгдээрээ илэрхийлж. 하나씩. 자, 박인 항이 언제로 오시나요? 박이 어디나? 아, 박이 항상 언제로 오셨어? 아주 친해지지 않았다. 이마 막 뒤집어 해야겠어. 자, 이제 딱 어떻게? 문제 됐다. 자, 이제는 사무기만 정말 키스 무시해야 되는 사물을 하셨어요. 제가 어떤 이 따뜻하게 마시고 이게 바가라 우시가 하셨다 사물 때 배우는 되죠. 자.
саяны нугсан цаас байгаа шүү дээ. Тийм. Тэрний доор агшиг даан үлдсэн байна. Байна уу? Байна. За энэ даалгаврыг бүгдээрээ нэг нэгээрээ аваад за бүгд даалгавар авсан уу? За мэдээ. Бүгд нь аваад за машин тайлбарлаж яаж ажиллах вэ? За бүгдээрээ ажиллаа. За энэ дээр ийм зураасаар хос зураасаар өгөгдсөн юм зохиомж тийм ээ. Гадрах дээр хүүхд болгоных өөр өөр зураастууд байгаа тийм ээ. Сая бид зураасын 6 төрлийг мэдж авсан шүү дээ. За тэгвэл энэ дээр ямар зураас орсон бэ? Шолгон зураас. Энэ дээр оо зүгтэй. Шолгон номон зураасыг энэ ямар зураг гэж ажиллаж байна юу? Энийг манай Монгол зураг түгээмд ашигладаг байгаа тийм ээ. Усыг Монгол зурагт ингэж өвсөлдөг. Уулыг болохоор шулуун зураг өвсдөг байна шүү дээ. За тэгвэл энэ өгөгдсөн зохиомжийг цааш нь үргэлжлүүлээд хий. За. Өнгийн дагуу хийж болно. Өнгө хослуулж хийж болно. За ойлгомжтой юу? Ойлгомжтой. За. За бүгдээрээ маш хурдан үзэж шийдэж. Бүгд олон багш нь өөр өөр зураасаар бүтсэн юм зохиолж өгсөн байна. Өөч тийм өнгө ахлуулаад хийж болно тийм ээ. Эсвэл нэг өнгөөр хийж болно. Энэ маань ямар зураас тэлээ? Үгээ бодож чадсан шүү. Оо мэс. Тэжвэн зураасаар сэхэв тийм ээ. За дууссан бол скотчороо энэ та нарын бүтээлээ тавих самбарчин ширээ-ширээний чинь харалтаа байгаа шүү дээ тийм ээ. Агш ширээн дээр нь скотч хэлдээ тавьсан байгаа. За өөрсдийнхөө бүтээлийг харалтаа байгаа самбар дээр авчаад байлуулж. За чиний зурж байгаа энэ чинь ямар зураас л орсон байна. Энэ нь ямар зураас вэ? За юу нэгцэр шолоо энэ маань ямар зураас вэ? Энэ зураа сайн байна. За тийм яг скотч аваад
근데 말렸죠. За дууссан багийн багш нэмэлт дараа. За миний хэлийг аваад 아니, 나와. 이렇게 맞추는 거래. 자. 하나 붙이면 사비 따라서 얘기 저긴 40씩 말하네. За одоо багшийн өгч байгаа даалгавар болохоор бүгдээрээ сая 6 төрлийн юм зураас хийсэн байна тийм ээ. Тэгэхээр 6 төрлийн зураастай энэ цаасан дээр багтаагаад өөртөө ингээ бүр чөлөөтэй энэ дээр ингээ зураас тийм ээ. За зургийн хатаагаа ингээ дүүрэн тийм ээ. За энэ чөлөөтэй зураас хийсэн бүгдээрээ. За цаасан байна тийм ээ. 자, 쉬었다. 그렇지. 자, 갔으면 마셨다. 왔다. 니면서 이 돌아서 붙어 있어. 나갔으면. 나가.
Ингээ чөлөөтэй тийм ээ. Тэг. Энд тэг бие бариад байгаа юм байна тийм ээ. Тэг. Бидний үтсэн зураастай бүгд байж ах хэрэгтэй энэ дээрээ. Ингээд. За басна. За бүгдээрээ наашаа харъя. За өгчий. Дуусах. За одоо цааш нь үргэлжлүүлээд саяны зураастуудаа бүгдээрээ ажиллаарай бүгдээ. Тэр бидний энэ зураас дээрээс ямар нэг юм төсвөсөх хэрэгтэй. За энэ жишээлбэл авдаараа хамтраа бичлээ багшаагаа энэ зурсан зураастаас түшээж авъя. Тийм ээ. За надад нэг юм харагдаа. Энэ дээр Шуу бай. өө ингэ шуу болчих юм биш тийм ээ. Тийм. Тийм ээ. Даалгавчийн жоох ийш натаад өгье. Ингээд бүр ямар шуу болох нь вэ? Хараатай илүү өстэй юм ээ, тийм ээ? Тийм. Өө зүйтэй. За тэгвэл та нар бүгдээрээ өөрсдөө зургийг маш удаан нэг минут ажиллаад төвшгийг бодлоо зургаас. За тэрийг олоход олсон төвшүүдээ бүгдээрээ өөр өнгийн хаднаас тэр юм уу бодог аваад бидний наш бүр аваач үзлээ. Олсон төвшөө бүгдээрээ бодгийн хандаа аваад бодчих. За агш. Өө ямар төсвэ? Эргүүл тойруулаад ингэ чөлөөтэй харж болно шүү дээ. Тийм ээ. За тааш нэ. Мора энэ юу вэ? Маш их зүг. Энд нэг минут харагдаад байна да. Хонч юм шиг харагдаад хаач. Энд нэг миний толгой гэж байна. Игээ иргүүлээ харах. Хоёроо сонирхдаг юм гарна шүү. Доош хараа. Зэцэг гарсан. Энд нэг юм хоёр бүх харагдах юм. Тийм ээ нөө. Энийг юу болох вэ? Тийм ээ. Ишин та тийм ээ шүү. Осхон. Тийм ээ ямар өнгөтэй ах вэ? Бараа бодлаа. Энд дасан хөөж шаардлаа. Тийм ээ. Ишин ирүүлэл. Энд дээр их сонирхолтой зүйл гарсан байна. Яа. Тэгээд ингэ авчих шүү болох юм. Үт тийм үү. Тэгээд байгаагаар л байсан шүү. Энийг одоо бодох. Ачи. Ой, ноо гарчихсан. Хаас гэж яг итгэрээ ногоон болоод энэ аавч мартах гэдэг чинь бараг надад бол нуурал харагдаж шүү дээ. Тийм ээ. Энд дээр зараа гаргаад ирсэн. Энд дээр хөрхөн гараад байна.
хүлээж байна. Тий? За их мэт өөртөө зургийг хайгаад. Фото байна. What you know? What you know? Бид сая юу хийвэ? Зураас хийлээ. Зураас хийлээ. Дараа нь зураасгаас үсүүсгээд яав. Бодсон тийм ээ. Зураастаас үсийг олж өнгө ялган бодлаа. Тийм ээ. За багш нааш нэг жишээ өгье. Өөрөө хийж байгаа. Чи нөрийн дараа. Бид тэр сая зураас хийсэн шүү дээ. За энэ бидний хийсэн хууль бүрийн зураастай хийсэн юм зохиомжууд байна. Бид нэр амжилтээр яалаа зураасыг зохиомжсон. Бидний 2 3 дугаар авсан маа тийм ээ. За энэ тэгвэл өөр жоохон хүндрүүлээд хийх юм бол зураас маань юм маш гоё төвшүүл үүсэх байна. Тийм ээ. За цааш нь бид нэр сая санамсаргүй зураасч хийсэн. Тийм үстэй санаатай зураг үстэй. За тэгвэл бидний саяны зурсан зургийн нэр болохоор бүгдээрээ санамсаргүй зураг. Санамсаргүй зураг тийм ээ. За энийг бүгдээрээ хийж үзээрэй цаашаа төвшөө заяа. Тэр маш гоё юм. За ингэ санамсаргүй зураас хийснийхаа дараа бид нэр бодсон шүү дээ өнгөөр. За энэ дээр болохоор ямар өнгөөр бодсон бэ? Хар өнгөөр бодсон тийм ээ. Хар цагаан өнгөөр. За тэгвэл бүгдээр энд нэр өгье. Ямар юм аж? Ямар нэр өгч болохоор хар цагаанаар бодсон. Атас харцаа. Бөмбөг. Бөмбөг шиг. За өөр гоё байдлаар гарч ирж шүү дээ. Шийдэл магад хуурц юм шиг. Маад шиг. Хаач. Маад шиг. За өөр. За Хилэмжний цагирга. Өөр зүйтэй. Илэрч байж болно шүү дээ. Циркийн ч нэг юм ярим уцтай байдаг шүү дээ, тийм ээ? За өөр. За ингээ харах бол маш олон хэлбэр гарна. За бид сая маш гоё зураг хийлээ. Текст гэж зургийн үстэй. За энэ дээр очив. Энэ компьютер шатаад. За бүгдийг багш гээс бүгдийг. Сайн хараа шугам. За энэ багш. Энэ дээр маш гоё өнгүүдийг ялгаад ирсэн байна. За энэ дээр хийсэн. Энэ сайн хийсэн байна. За энэ жоохон хоорондын зай алдагдсан байна. Энэ дээр бас юмаа зөвсөн байна тийм ээ. За энэ сайн хийсэн. Энэ багш юм. За энэ багш сайн хийсэн байна. За энэ дээр жоохон хэрэгтэй. Энэ уг нь зай алдагдсан. Дээрээс тэр яг үсгээрээ явсан байна. За энэ өнгө алдагдаад сайн хийсэн байна. За энэ сайн хийжээ. Энэ бүсгүй сайн болсон байна. Энэ маш
있습니다. 인정하. 이것도 잘부터 인정부터 없습니다. 사인사 시작합니다. бүгдээрээ санамсаргуул зураг хийсэн байгаа тийм ээ? Тийм. Багш бүгдээр нь зураг чинь маш гоё юм гоё хүрээ өгч байна. Энэ ба та нарын санамсаргуул өгөөд анхшин хийсэн. Та нарын нэг бүтээл болж ирж тийм ээ? Тийм. За нэг. Шинж хааныг угааж их гоё санаагаар. Андер усаны хүч. Эдгээр хөшин хүч. За дээр нь наач. За чичиг ба. За бид нэр хамгийн нэгдүгээр ажлаараа юу тухай үзлээ? Зураас тухай үзсэн тийм үү? Зураасаас дүрс зураг үүсгэх гэдэг тухай үзсэн байгаа тийм ээ? За дараагийнх нь шинжийг хэлсэн тийм ээ? Зураасууд маань ямар өөрийн гэсэн шин чанартай. За энэ дээр зураасыг зохиомжиж баг багийнхаа хаан дээр байрлуулсан байгаа. За энэ дээр зураастыг хийсэн. Тэрийг ямар зураг гэж нэрлэдэг лээ? Санамсаргуул зургийг хийсэн. Санамсаргуул зургийг бид нар яасан? Тэндээс бүрсоод юм удаагаар ялгсан тийм ээ? За тэгвэл эдгээр ажлуудыг хийснээр бид нар өнөөдөр юу хийж авсан бэ? Зураасын төрлүүдийг хийж авлаа. Тэдгээр зураасныхаа төрлүүдийг маш оновчтой хийж авлаа тийм ээ? За бүгдээрээ хийсэн зургуудаа өргөж биш очоо. За ингэ. Өнөөдөр хүүхдийн бүтээлтэй болсон юм тийм ээ. За энэ та нарын эхний анхны юм бүтээл байгаа. За энэ дээр багш нь удаан жаз өгсөн болохоор маш сайн хийсэн юм тийм ээ. Энэ дээр болохоор нуурыг гаргаад хажууд нь эргийн хийлээ. За ногоон жазтай хүүхдүүд болохоор маш сайн. Эдгээр болохоор бүр сайн тийм ээ. Эдгээр болохоор маш сайн хийсэн байна. Тийм ээ. Эдгээр болохоор шууд юу тийшөө. Харж гэнэ. Доктор хийсэн болохоор багш нь юм заасан байгаа тийм ээ. Дараагийн удаа бүгдээрээ төвлөрүүлээд ирэхээр нь багш нь бүгдээ сайхан уулаа. Жаас хийгээд өгнө. За ингэж чигээр үс багш нэг юм хэлээд зураасыг уншиж чадахгүй хүн бол юу гэж вэ? Зургийн урлагийг ойлгохгүй. Тийм болохоор бид нар өнөөдөр зураасны эдэн төрлийг мэдж авснаа зургийн урлаг яасан? Үйл явж орсон байна. За ингэж өнөөдрийн хичээл идэвхтэй орсон. Бүгдээ бүгдэнд нь баярлалаа.